Jacksonы төлөөр ярилцсан маршрут нөлөөлөх уур амьсгалын хүчин зүйн нөлөө гэдэг илтгэлд нь бид нөгөө бүсийн үүдэл хийсэн үндсэн судалгааны хадаа өнгөс өгүүлж байгаа юм аа. Jacksonы төлөөр ярилцсан харахад ойлгомжтой ойр үйлчлэн бүс бүслөөрөө навч үзвэл уулын тайгжуу тайграх бүсийн шилсэн ойд илэрч байна. Бидний судалгааг үзтгсэн хотын ногоон бүсийн ойд 2003, 2007, 2013 онуудад энэ ирэхэн оширлт нь болсон. Ирэхэн оширлт нөлөөлөд байгаа гол хүчин зүйл нь уур амьсгалын хүчин зүйлүүд байгаа. Эдгээр хүчин зүйлүүдээс температур болон чийгэн зонглох нөлөө үзүүлж байгаа. Харин абиот хүчин зүйлүүдээс нь ган, хуурайшилт, гангийн интеграл үзүүлэлтүүд гол нөлөөлж байна. Тухайлбал хуурайшилтын коэффициент дараалсан 2-3 градусын хугацаанд 2 балаас дээш тон утга илэрхэд Якобсоны төлөөр ерөнхийн хит оршил болох нөхцөл бүрддэг. Судалгаа явуулсан ногоон бүсийн ойд ахын цас богдхон уулын амнд амны ойд нь 2007, 2013 онд хуршилтын коэффициентийн үзүүлэлт 2-3 балын үзүүлэлтэд гарч тухайн зүйл ирэхэн оширлт болох тохиромж нөхцөл бүрдсэн. Мөн абиот хүчин зүйлүүдээс нь болохоор гангийн интеграл үзүүлэлт болон ганг вольфийн тоон үзүүлэлтүүд бас нэлээд нөлөөтэй байгаа. Вольфийн тоон үзүүлэлтүүдийг бид нар бас авч үзсэн. Вольфийн тоон үзүүлэлтүүд нь одоо өгсөх яг тэр мөчтөнд бол бас тухайн зүйл ерөнхийн уушрал нь давцсан харагдж байна.